Сайн байцгаана уу хүмүүс төзөгчтэй. Авлигатай тэмцэх газрын мэдээлэл нэвтрүүлгийн ээлж дугаар 5 хүн төрөхөд бэлэн боллоо. Өнөөдрийн нэвтрүүлгээр бид авлигатай тэмцэх газрын судалгаа шинжилгээний албанаас зохион байгуулсан 6 төрлийн судалгааны талаар 5 хүндээ мэдээлэл бол өргөх болно. За тухайн судалгаануудыг бас дурдвал тэгэхээр 1-р Монгол Улс заншил уламжлал ахуй соёлд нийцсэн соёлын гэрэл хүүд ажиллагааны тэм судалгаа байгаа. За 2-р нь бол авлигаас үрдсэн сэргийлэх соёлын гэрэлүүлэх завьтай тэмцэх хүүд ажиллагаанд холбогдох эрхцүүн зохицуулалт шинжилгээ хийх тулгымцаа асуудлыг шийдвэрлэх хүүд томчийг боловсронгуй болгох гэсэн юм судалгаа байгаа. За 3-р нь бол авлигаас тэмцэх газраас зохион байгуулах соёлын гэрэл хүүд ажиллагааны стратеги түүний хэрэгжилт төлөвлөгөө гэсэн зүйл байгаа. За 4-р нь бол авлигын эсрэг соёлын гэрэлүүлэх арга хэмжээний үр дүнд хяналт шинжилгээ үнэлгээ хийх гэсэн юм зүйлүүд байгаа. За 5-р судалгааны тухайд авлигатай тэмцэх газраас зохион байгуулж олон нийтэд харилцах соёлын гэрэлүүлэх үйл ажиллагааны үр дүн ач холбогдлын талаарх одоо олон нийтийн санаа бодлыг одоо судалсан юм судалгаа байгаа. За энэ судалгаа бол өөрө бас маш их ач холбогдолтой. Авлигатай тэмцэх газар бол та бүхэндээ соёлын гэрэлүүлэх мэдээлэл хүрэх олон төрлийн одоо энэ контент мэдээллийг бол хүргэдэг байгаа. За энэ өгж байгаа мэдээлэл маань та бүхэнд хэр ойлгомжтой байна, хэр хүртэмжтэй байна гэдгийг бид нараас эргээ заавал харж байж дараа дараагийнхаа одоо энэ контентыг олон нийтэд хүргэх нь өөрөө авлигатай тэмцэх энэ тулгуур бодлоход өөр маш их ач холбогдолтой байдаг байгаа. За энд бол маш их ач холбогдолтой судалгаа болсон. За 6-р судалгаа бол Монгол улсын авлигын төсөөллийн индекс одоо индекс системийн динамик зааг өргөдөг судалгааг үл танилцуулсан. За одоо та бүхэн дээр судалгааны талаарх дэлгэрэнгүй мэдээллийг хүргэе. Энэ 6 судалгааны ажил бол 4 нь яг соёлын гэрэлүүлэх ажилд холбоотой. Нэг нь авлигын эсрэг үйл ажиллагааны эрхцүүн зохицуулалттай холбоотой. Нэг нь бол авлигын шалтгаан нөхцөлтэй холбоотой энэ асуудлыг ийм том зургаар нь өөр хорндоо уялдаа холбоотой зөвхөн нэг салбар чиглэх биш одоо энэ салбар хоорондын шинжтэй нийгмийн эдийн засгийн тэр суур шалтгаануудыг гаргаж ирэх талаанууд хийгдлээ. Соёлын гэрэлүүлэх ажлын та холбоотой тэр судалгааг бол бид нэг жилийн хугацаанд хийж үзтгсэн. Систем динамикийн судалгаа бол үндсэндээ бараг 3 жил үргэлжилсэн юм судалгаа. Эрхцүүн зохицуулалтын та холбоотой тэр судалгааг бид нэр сүүлийн 6 сарын хугацаанд хийж үзтгээд ингээд дүнгийн аваа танилцаад ингээд энэ бол ингээд танилцаад өнгөрөх ийм ингүүл үр дүнгүй болно. Цаашдынхаа ажилд энэ судалгааны үр дүнүүдийг ашиглаж байгаа. Тэгэхээр энэ чинь цаашаа одоо энэ тодорхой ажил үр гүйцэтгэхэд яаж явах вэ? Тийм ээ, хинлүү чиглэх үү? Юунд дээр анхаарах уу? Өх мессеж ямар байдлаар өгөх үү? Тийм ээ? Гэтэл энэ бүх одоо ажлын чиглэлүүд бол энэ судалгааны дүнгээр ингээд гарч ирж байгаа. Авлигын эсрэг соёлын гэрэлүүлэх ажлын үр дүн сэдэвт уулзалтад оролцогч төслийн багууд нь баримт бичгийн судалгааны үр дүн төслийн ажлын даалгавраатаа уялдуулж судалгааны хамар хүрээг тогтоожээ. За үүнд монголчуудын уламжлал ёс заншлыг өнгөрсөн ба одоо ахуй соёлыг өнгөрсөн одоо ирээдүйн өгсөн онцгийн хэлхээс давж үзэх за тэдгэрээс шалтгаалах онцлог шинж чанарыг харгалзан үзсэн байна. Манай төслийн баг бол монголчуудын ёс заншил уламжлал соёлд нийцсэн соёлын гэрэлүүлэх үйл ажиллагааны арга хэлбэрийг тодорхойлох гэсэн судалгаа хийсэн. За тэгээ энэ судалгаан дээр үндэслээд соёлын гэрэлүүлэх авлигатай тэмцэх газрын соёлын гэрэлүүлэх үйл ажиллагааны стратеги төлөвлөгөө боловсруулсан багаа. За тэгээ манай баг бол нийт 5 хүний бүрэлдэхүүнтэй философи хүрээлэнгийн судлаачид болоод шинжлэх ухааны технологийн их сургууль Монгол улсын боловсролын их сургуулийн судлаачдын одоо судлаачдаар бүрдсэн баг одоо энэ судалгааг хийж боловсруулсан байгаа. За яг ихний судалгаа бол монголчуудын уламжлал соёл маань өөрөө ямар юм бэ? За энэ дээр үндэслээд нөгөө энэ маань өөрөө хүмүүсийн зан төлөвт хэрхэн илэрч гардаг вэ? За энэ зан төлөв маань өөрөө энийг судалснаар ямар одоо энэ зан төлөвт илүү одоо үр дүнтэйгээр байж болох соёлын гэрэлүүлэх үйл ажиллагаа хийж болох вэ гэдэг талаас нь бид нар
судалсан байгаа. Монголчуудын зан төлөвийг судалсан, соёлыг судалсан тийм ээ юм сулгаанууд бол маш их байдаг. Тэдгээр одоо сулгаанууд дээр бид нүцлээд өөрсдийн одоо үйлдэлтүүлтийг өгөөд за тэгээд ийм онцлогуд байна. За энэтэй уялдуулаад ийм ийм одоо үйл ажиллагаа бас хийж болох юм а гэдгийг бол стратеги төлөвлөгөөний бол үйл ажиллагаанд оруулсан гэсэн үг. Соёлын гэрэлх үйл ажиллагаа гэдэг болвол одоо ер нь бол хүмүүсийг тийм ээ тухайн ойлголт мэдлэгтэй болгох тийм ээ тухайн хүнд мэдлийг олгох одоо нэг сургалтын нэг одоо юу гэмдэ арга хэлбэр гэсэн үг шүү дээ. Тэгэхээр зэрэг энэ бол тийм богино хугацаанд бол гарахгүй гэж бодож байна. А гэхдээ энэ соёлын гэрэлх үйл ажиллагаа бол өөрөө тасралтгүй явагдах ёстой үйл ажиллагаа. Авлигалтай тэмцэх газрын үрчлэн сэргийлэх соёлын гэрэлх үйл ажиллагааны хэлтс бол маш их одоо үйл ажиллагаа хийдгийг бид нар сая одоо судлаад мэдсэн. За тэгтээ яг энд бол зарим нэг сул талууд байна, давуу талууд байна тийм ээ. Тэгэхээр энэ үйл ажиллагааг бол тасралтгүй явуулах нь чухал. А мэдээж сул тал байгаа, давалтаа төтгөлтэй тэр юмнуудыгаа одоо магадгүй одоо мэрэгчлэн байвал бид нараас бид нартай хамтарч ажиллаад өөр бусад давалгатай хамтран ажиллаад энийгээ засаад одоо тасралтгүй тууштай одоо үйл ажиллагаа явуулах чухал. Дараагийн судалгаа бол авлигалтад тэмцэх газраас зохион байгуулж буй олон нийтэд харилцах соён гэрүүлэх үйл ажиллагааны үр дүн ажил бүтлийн талаарх олон нийтийн санаа бодлын судалгааны үр дүн байсан юм. Туршилтын судалгаач 470 орчим хүнээс цахимаар судалгаа авч үзсэн. За тэгэхэд авлигалтад тэмцэх газрын соён гэрүүлэх үйл ажиллагааг 60 орчим хүн нь мэдээлэл харьцангуй хэмжээнд авч чаддгүй гэсэн мэдээлэл байна. За яагаад авч чаддгүй гэдэг зүйлийг авшруулад асуухад нөгөө мэдээллийн буюу цахим ертөнцийн хүртэмжтэй бас байдал бас давхар нөлөөлөд байна тийм. А дээрэс нь судалгаанд хамрагдсан бид нар нийтдээ нэг орон нутгаас нийслэлээс гадаад орнд сурж байгаа бас иргэдээс бас мэдээлэл авах хүсэе яг үлийн авлигын эсрэг соён гэрэлх үйл ажиллагаа бусад дэлхийн улс орноос гадуур төвшөнд ямар байгаа юу гэж ойлгодог гэдэг зарчмыг баримтлах гэсэн үгээс авч үтсэн. За өнөөдрийн хүртэл соёлын гэрэлх үйл ажиллагааг явуулж ирсэн үйл ажиллагааг үнэлээч гэж үлэхэд 5 малын системээр үнэлэхэд 2.5-аас 2.6 голчтой үнэлсэн. Тэгэхээр дундаж гэсэн үг байна шүү дээ. 5 мал. 5-ыг сайн гэж үзэхэд 2.5 гэж дундаж гэсэн үг байна. Тэгэхээр энэ дундаж үнэлгээтэй байгаа гэдэг нь одоо өнөөдрийн хүртэл хийж авч хэрэгжүүлсэн үйл ажиллагаа нь боломжийн түвшинд явж байгаа нь үнэн. А гэхдээ бид нар одоо зорилттой төвшөнд рүү оруулах хэрэгтэй байна. Энэ соён гэрэлх үйл ажиллагаа нийт ерөнхий мансад зориулагдсан үйл ажиллагаа гэхээс илүү тодорхой насны ангиллыг бид нар судалгаанд гаргаж өгсөн мал та. Жишээ нь авлигалтад тэмцэгдсэн соён гэрэлх үйл ажиллагаа хамгийн их түгээмэл ойлголттой мэдлэгтэй хүмүүс нь 21-с 40 хүртэлх насны хүмүүс байгаад байна. А 20 хүртэлх насны хүмүүс өсвөр үеийн хүмүүс тэр мэдээлэл бол авдаг. А мэдээж 50-аас дээш насны хүмүүс бол 50-аас 60 хүртэлх насны хүмүүс тодорхой хязгаарлагдмал хүрээнд 60-аас дээш мэдээлэл хүртдэггүй байна. А дээрэс нь танай авлигалтад тэмцэх гэсэн соёлын гэрэлх мэдээлэл хаанаас илүү төлөвөө авч байгаа нөхөд дийлийнх нь бол сошиал медиа болон нийгмийн сүлжээ эзэгч. А тэгээ нийгмийн сүлжээнд сүгж байгаа мэдээлэл та хэр ихтгэл өрөмжлөлтэй байна гэхээр тэн дээр бас ихтгэл өрөмжлөл бас төдийлөн сайн биш юм гэсэн асуулт өгч байгаа. А 27.3 хувилбар тус газраас зохион байгуулж байгаа мэдээллийн цагаар авч байгаа мэдээлэл нь нөгөө тэр насны ангил үүсэх хүмүүс яг дийлэнх хөвдөөр очиж байгаа. Тэгэхээр мэдээлэл илүү хурдтай, хүтэмжтэй байна гэдэг. А бидний санал болгож байгаа нэг зүйл нь болохоор гурван шатлалт одоо зорилттой бүлгийн соёлын өвлгүүл ажиллагааг явуулах юм бэ гэж. Нэгдүгээр өсвөр үе. За өсвөр үеийг хэн зориулсан мэдээлэл хийхтэй боловсрал шинжлэх ухааны байгууллагатай хамтарсан байдлаар агуулга хичээлийн хөтөлбөр нь том учраас бидний тусгаарсан хөтөлбөр оруулж өгч амжихгүй. А тийм учраас төрийнс байгууллагын эрдэмтдийн байгууллага босцлог хөтөлбөртэй хамтраад тодорхой хугацаанд ийм системтэй одоо юу гэдэг онлайн бис одоо юу гэдэмдээ төлөвлөгөөт бос юм сургалтуудыг давхар явуулах нь илүү үр дүнтэй. А энэ судалгааг хийхдээ бид нар бас олонсын туршлагуудыг авч үзсэн. Тэгэхээр энэ авлигаас соёлын өрлөг үйл ажиллагаа нэлээд өндөр түвшинд амжилттай Норвег, Холбооны Герман гэсэн энэ улсуудын хувьд л нөгөө баг боловсралт, баг дунд боловсралт нь илүү төлөх үе соёлын өрлөг үйл ажиллагааг төлхөө авч хэрэгжүүлсэн нь нөгөө соёлыг төлөвшүүлэх боломж бий болгож байна. А нэгэнт одоо төлөвшсөн үзэлс наа нэгэн төлөвшсөн хүмүүстээр бид нэр соёлын өрлөгөл ажиллагааг шууд ингээ явуулна гэдэг нь бас тийм асар их хэмжээний цаг хугацаа шаарддаг ажиллаг учраас багаас нь соёлын өрлөх соёлыг авлигаас амьд байх соёлыг төлөвшүүлэх шаардлагатай болж байна гэсэн үгэлдээ талсуулгаан зүгс гарсан байна. А дараагийн судалгаа бол Монгол улсын авлигын төсөөллийн индекс системийн динамик загвар байна. За Америкийн нэгэн улсад 1960-ад оны ихэр
зохион бүтээсэн систем динамикийн загвар нь за нийгмийн эдийн засаг, байгаль орчны сөр үзүүлэлт, тэдгээр нөлөөлж буй хүчин зүйлс, хоорондын уялдаа холбоо, ирээдүйн шиг хандлагыг тооцдог математик аргачлал юм а. Би болоод тэгэхээр Монгол улсын авиалгын төсөөллийн индекс гэдэг математик арга зүгээр ирээдүйн шиг хандлагыг тооцоолсон гэсэн үг. Одоо энэ авиалгын төсөөллийн индекс маань өсөх юм уу, буурах юм уу, ямар үйл ажиллагаа, ямар арга хэмжээ авах юм бол тэр өсөлт бууралтанд нөлөөлөх юм бэ гэдэг юм ийг тооцоолсон. За тэгэхдээ болоо тэгэхээр энэ нөгөө системийн динамикс агуулчлал гэдэг арга зүй ашигласан учраас аль болох нөгөө суурь системээс нь авилгын төсөөллийн индекс, авилгын гимтэрэг, авилгын цар хүрээний үзүүлэлтүүдийг гаргах гэж оролцсон. Жишээлбэл одоо боловсролын салбарт жишээлбэл юунаас болоод авилга өгөөд байгаа юм бэ, аваад байгаа юм бэ, тэ? А үүнийг бууруулахын тулд бид нар ямар арга хэмжээ авах вэ гэдэг хэд хэдэн одоо тийм туршилт симуляцууд хийж үтсэн гэсэн. Жишээлбэл боловсролын байгууллагын чанар хөтлөмжийг сайжруулбал авилгын гимтэрэг бол тэгдөөр буурна. Хамгийн өндөр эффекттэй агтл одоо боловсролын салбарт ажиллаж байгаа багш ажилтны цалин тийм ингэж өсөх юм бол ингэнэ гэж тооцоолсон. За гэтэл одоо тэр цалин өсөх нь бол нөлөөлөх нь бол нөлөөлж байгаа. Гэхдээ тэрний дөрөвний хэлдэг чанар хөтлөмжийг сайжруулахаас бага эффекттэй гэдэг ч юм уу тийм ийм аягаар ингээд тооцоолоод тгээ гаргасан гэсэн. Тэгээ бид хэдий одоо саяын тооцооллоор болоод тэрхээр Монгол улсаас засгийн газрын зүгээс хэрэгжүүлж байгаа авилгатай тэмцгийн газраас хэрэгжүүлж байгаа энэ арга хэмжээнүүд хэрхэн нөлөөлөх вэ гэдэг тооцоол хийсэн. За ингээд энэ одоо шивэл авилгын гимтэрэгтэй ингээд тэмцээд нүүрс хөгжлийн багцгийн том том асуудал руу ороод дуулан шугамтай асуудал руу ороод ирэхээр авилгын төсөөллийн индекс нь буурч байгаа. Өөрөөр хэл одоо авилгын төсөөллийн индексийг бодож гарах одоо цаанаас гаргахдаа иргэдийн санал асуудал дээр хэвчэн үндэслэдэг байхгүй. Тэгэхээр одоо иргэд одоо авилгын гимтэрэгтэй тэмцээд ирэхээр авилга бол одоо Монгол Улсын хэмжээнд бүр татгатанд олцсон байсан байна. Хүцүү байдалд орцсон байна гэсэн сэтгэгдэл төрдөг. Тэгээд энэс шалтгаалаад нэг ойрын 2-3 жил буурах болов. Тэ одоо өсөхгүйгээр тогтворч болох гэсэн хэмжээ хандлагатай байгаа. А ер нь бол 2-3 жилийн дараа энэ арга хэмжээний үр дүн гарна гэсэн тооцоолол өндөрдөр гарч чад. А авилгын одоо хууль тогтоомжуудын хэрэгжилт. За тэр дундаа одоо байгаа хэм хэмжээнүүд хэр одоо үр дүнтэй байгаа вэ гэдэг дээр одоо түгэнэлт хийсэн ийм одоо хилцүүлэг илтгэл тавилаа. За өнөөдөр бол манай одоо Монгол Улсад нэг 800 гаруй хууль байна. За тэдгээр одоо болгонтой бид нар танилцсан. Аа тэгээд хамгийн гол нь бол одоо авилгалтай холбоотой зүйл залтуудыг ихний хэлжин түүгээд дараагаар нь бол ямар хуулиуд дээр илүү их одоо хэм хэмжээний брэнд анхаарах хэрэгтэй вэ гэдэг дээр бол судалгааны дүгнэлтээ бол гаргасан байгаа. Нийтдээ 20 гаруй хууль дээр бол нэрэжсэн задлан одоо шинжилгээ хийсэн гэж ингэж шилж болно. Тухайлхан бол эрүүл эрүүгийн процесс үйл авилгын тухай хууль, төрийн албаны одоо тухай хууль, ашиглан дансны тухай хууль гэдэг ч юм уу. За ингээд энэ 20 гаруй хуулиуд дээр бол ихний хэмжээнд болж байгаа зүйл болоод болохгүй байгааг нь дүгнээд за ингээд хим хэмжээний үрэнд ямар өөрчлөлтүүд хийх ёстой байгааг нэгсэн доо санал болгосон. Тухайлх юм бол одоо эрүүгийн эрх зүй асуудал дээр гэхэд сая бол он гараад бол эрүүгийн хуулинд бол нэмэлт өөрчлөлт орлоо шүү дээ 22 дугаар бүлэг дээр тийм. За энэ одоо бүлэг дээр орсон нэмэлт өөрчлөлтүүдийн хүрээнд бол анхаарах хэрэгтэй асуудлууд бас байна. Өөрөөр хэлэх юм бол орхигдуусан гэх юм уу. Одоо чинь 22-1 дээр объектив шинж буюу гимтрийн шинжийг тогтооход бол хэд хэдэн асуудлууд байгаа юм л да. Тухайлх юм одоо чинь Японд гэхэд тогтын дарга нь хагас өдөр одоо машинаар үйлчлүүлсэн гэдгээр хосорч штэ. Албаны нөлөөг уруулан ашигласан гэж. Тэр манайд 22-2 дээр бол албаны нөлөөг уруулан ашиглах гэдэг гимтэр байсан. За гэхдээ энийг 2017 оны нэмэлт өөрчлөлтөөр бол халсан. Тэгэхээр олон улсын байгууллагуудаас өдр зөвлөмж өгдөг бол одоо зүйл залт бол энэ гимтэргэлтэй. Танайх энэ зөвлөмж залтаа одоо хэрвээ байлгах юм бол танай авилгын индекс бол буурна шүү гэдэг байдлаар. Хэрвээ энэ зөвлөлт эргээд одоо юу гэдэг нь эргүүлд орох юм бол одоо олон одоо кейсүүд шийдвэрлэгдэх боломжтой болно гэж шаарж байгаа. За илүү байгууллагын үйл ажиллагааг одоо судалгаагаар бол хэмжих нь зүгээр байдаг. Тэгэхээр тухайн байгууллагын одоо бодлого, стратеги, зорилт, зам хэрэгжүүлж байгаа ажлууд нь ихэр үр дүнтэй юм бэ гэдгийг одоо тодорхойлдог. Тэгэхээр авилгаас үүссэн сэргийлэх соён гүйлх үйл ажиллагаа зохион байгуулахдаа Монгол одоо яс уламжлал тохирсон үндэсний контент бүтээх гэдэг нэг олон тулгуур юм зүйлүүд байдаг юм лээ. Тэгэхээр ийм зүйлүүдийг хийснээрээ бага наснаасаа бүхэл зөв хүмүүжилт төлөвшөлттэй болж ирээдүйн зөв Монгол иргэн болно гэдэг ийм зүйлүүд бас яригдчих байгаа. Тэгэхээр яг энэ хуу судалгааны ашаал хөдөлтөөр болоод яг олон нийт рүү чиглэсэн нас насны амьдралтанд тохирсон контентуудыг хийх нь зүйтэй гэдэг зүйл бас гарч ирж байгаа. За альва нэгэн ажлыг ямар нэгэн судалгаа төлөвлөгөөгөөр хийх нь өөр ямар нэгэн одоо үр дүн авчирдаггүй. Тэгэхээр бид нар одоо ямарваа нэгэн үйл ажиллагаа хэрэгжүүлэхдээ заавал
судалгаа хийх хэрэгтэй. За тэгээд тэр судалгааг дотооддооч бай, хөндлөнгийн байгууллагаарч бай, хийлгэжөөж тэр дундаас нэг одоо бодтой төлөвлөлт бий болж чаддаг. Тэр энэхүү одоо тав хүн авилгатай тэмцэх газрын мэдээлэл нэвтрүүлгээр одоо сая хүлээ авсан судалгаанууд бол бүгд өөр өөр юм гэсэн онцлогтой байгааг тав хүн анзаарсан байна. За жишээ нь дурдах юм бол за энэ олон нийтэд харилцахад бид тэр ямар хэмжээнд одоо мэдээлэл бэлтгэж аль сегментүүдэд одоо энэ мэдээллүүд хүрэх вэ? За соён гэрүүлэх ажил гэдэг чинь өөрөө одоо энэ Гонконгийн сайн дурсамжийг харахад бол одоо хүнийг өөртөө бид тэр одоо тэр авилгын хор өнөөл одоо Evils of Corruption гэж байна. Тэрийг өөрөө иргэн бүрийг маш сайн ойлгуулах хэмжээний тийм менежменттэй ажиллаж чадсан нь өөрөө гайхамшигтай байна. Тэр хэмжээнд ажиллахын тулд бид тэр өөртөө бас маш сайн судалгаа одоо хийж байж дараагийн одоо төлөвлөгөө гаргах өөрөө ач холбогдолтой байдаг байгаа. Авилгын тэмцэх газрын үйл ажиллагааны одоо бодлого чиглэл нь ямар байсан, олон нийт рүү чиглэж гаргасан төрчин сэргийн соёон гүйцэтгэлийн ажлууд нь яг зорилт бүлэгтэй хүрсэн юм уу, байгаа онс юм уу гэдэг дээр одоо гаргаж байгаагаараа энэ судалгааны ашиг бүтэл нь өндөр байна. За одоо үзэгч тав хүндээ дотоод гадаад мэдээг хүргье. Авилгатай тэмцэх газрын дарга тэргүүн комиссар Даштава нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн Монгол улс дахь суурин төлөөлөгч хатагтай Илген Конкевичийг хүлээн авч уулзлаа. Уулзалтаар Монгол улсын авилгын эсрэг хэрэгжүүлж байгаа үйл ажиллагааны товч мэдээллийг өгч цаашдын хамтын ажиллагааны талаар санал өгсөн. Ингэхдээ шүглэл үлэгчийг хамгаалах тухай хууль, төрийн албан хаагчийн ёс зүйн тухай хуулийн төсөл, авилгатай тэмцэх үндэсний 2-р хөтөлбөрийн төслийн талаар танилцуулж, засгийн газраас авилгын эсрэг хэрэгжүүлж байгаа 5 иш ажиллагаанд чухал үүрэгтэй болохыг онцоллоо. Нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрөөс авилгатай тэмцэх газартай хамтран Монгол улсад авилгыг мэдээлэх үр дүнтэй механизмыг бий болгох нь төслийг хэрэгжүүлэхээр ажиллаж байгаа бөгөөд цаашид авилгаас урьдчилан сэргийлэх, төрийн албан хаагчийн ёс зүйг нэмэгдүүлэх чиглэлд хамтарсан төсөл хэрэгжүүлэх талаар санал солилцсон юм. Авилгатай тэмцэх газрын дэд дарга эрхэлсэн комиссар Ад Жаргал Тэргүүтэй албан хаагчид нэгдсэн үндэсний байгууллагын мас оруулах бодис гэмт хэрэгтэй тэмцэх албаны зүүн өмнөд Ааз Номхон далайн бүс нутгийн авилгатай тэмцэх хилцээний зөвлөх хатагтай Анника Витис, хэдийн удирдлагын зохицуулагч хатагтай Валентина Пенцери, үндэстэн дамжсан зохион байгуулалттай гэмт хэргийн шинжээч ноён Лоренцо Пиацентини нарыг хүлээн авч уулзав. Уулзалтаар засгийн газраас 2023 оныг авилгатай тэмцэх жил болгон зарлаж, энэ чиглэлд хэрэгжүүлж байгаа 5 иш ажиллагааны талаар мэдээлэл өгч авилгатай тэмцэх чиглэлээр хамтран ажиллахаар санал солилцлоо. Дэлхийн банкны санхүүжилтээр хэрэгжүүлж байгаа ухаалаг засаг 2 төслийн хүрээнд авилгатай тэмцэх газрын хөрөнгө орлогын мэдүүлэг хүлээн авах хянан шалгах дэвшилтэт цогц системийг нэвтрүүлэхээр идэвхтэй ажиллаж байна. Энэ хүрээнд авилгатай тэмцэх газрын дэд дарга эрхэлсэн комиссар Ад Жаргал Тэргүүтэй төлөөлөгчд тус төслийн ажлын хэсгийн ахлагч CEO Чиу Куик, дэд ахлагч Жэнифер Гүй болон ахлах зөвлөгч Себастьян По нартай уулзалт хийж төслийн явцын талаар мэдээлэл өгч цаашид төслийг үр дүнтэй хэрэгжүүлэх ажиллагаанд идэвхтэй хамтран ажиллахаар тогтов. Америк нэгдсэн улсын засаг захиргаанаас Парагвай улсын ерөнхийлөгч асан одоогийн дэд ерөнхийлөгч нарыг авилгын гэмт хэрэг үлдэж гэмт төлөвлөлттэй хамтран ажилласан гэх хүнслэлээр эрүүг эрэг үүсгэн шалгаж эхэлжээ. Үүнтэй холбогдуулан Парагвай улсын ерөнхий прокурор Эмилиана Ролон Пернандес, бүр гарагт ерөнхийлөгч асан Орасио Картис болон дэд ерөнхийлөгч Уга Веласкес нарыг Парагвай дахь арчилсан институтыг сулруулж системийн авилгын хэрэгт холбогдсон гэмийн үзэж тэдгээртэй холбогдох хэргийг ажлын хэсэг байгуулснаа зарлалаа. Америк нэгдсэн улсаас их хэмжээний авилгын хэрэг сэжиглэгдсэн Парагвайн албан тушаалтнууд болон тэдгээрийн гэр бүлийн гишүүд болох 3 хүнийг Америк нэгдсэн улсад нэвтрхийг хоригдож авилгын жагсаалтад нэмж оруулжээ. 2019 оноос хөдөлж эхэлсэн энэ жагсаалтанд одоогийн байдлаар 9 албан тушаалтан багтдаг байна. Украиний авилгатай тэмцэх компанид ажиллана дэлхийн нийтийн анхаарлыг татаж байгаа бөгөөд тус улсын иргэдийн хувьд авилгад автсан албан тушаалтнуудыг хассан явдал нь олон жил хийгдэж байгаа авилгатай тэмцэх хөдөлгөөний ахис төвчлийг харуулад байгаа юм. Хуульч Оксана Нестеренкогийн хэлснээр хувьсгалын дараа улс орноо Европын холбооны гишүүнээр эсүүлэхийг хүсэж байгаа энгийн иргэдийн шаардлагыг биелүүлэхийн тулд засгийн газраас авилгатай тэмцэх үндэсний төвч авилгатай тэмцэх дээд шүүх болон бусад агентлагуудыг байгуулсан. Ингэснээр Украин авилгатай тэмцэх чиглэлээр томоохон ахас дэвшил гаргалаа. Гэхдээ иргэний нийгэм энэ үйл явдлын гол үүрэг гүйцэтгэгч болж байгаа гэж тэрээр аль жажраад ярьжээ. Гомдол мэдээлэл хүлээн авах тус 110. Нууцыг чанлан хадгална. Авилгатай тэмцэх газар.
За 14 хүнтэн бэлтгэн хүрэгдэг авилттай тэмцэх газрын мэдээлэл нөтрүүлгийн ээлж дугаар зүгт таахын төлөө. Дараагийн нөтрүүлгээр иргэн уулзтлаа. Түр баяртай.